Завгүй өдөр хоногуд үргэлжилж өнөөдрийн ажил маргаашийн төлөвлөгөө гэсээр цаг хугацаа харавсан сум шиг өнгөрсөөр нийгмийн нүргэн тасралтгүй мэдээллийн урсгал донд таны сонорт чухал сэдвүүдийн талаар жинхэнэ дуу хоолой хүргэх бодит подкастыг хүргэж байна. Би сэтгүүлч Мөнх Уянга олон таалт үзэл бодлууд гүн гүнзгий утга сэдвүүдийн талаар ярилцъя. Чөлөөт яриа бодит нөлөө Real podcast. Сайн бацгаана үзэгч сонсогчдоо, та бүхэнтэй Австрали улсын Сидней хотоос сэтгүүлч Уянга, за Мельбурн хотоос career coach Туянаар мэдчилж байна. Сайн бацгаана уу? Өдрийн мэнд. Чи минь ямар гоё газар очиж суудсан бэ? Сиднейгийн амар гоё яг Сиднейгийн юу гэдэг үлээ харуус аягүй гоё байрал дээр суудсан байна шүү дээ. Гадаа. Вау. За тэгэхээр бидний энэ удаагийн ярилцлага маш сонирхолтой болно гэдэгт итгэлтэй байна. Яагаад гэвэл их өгөөжтэй зочин урьж оролцуулж байгаа. Өгөөжтэй гэдэг нь одоо маш олон талын утгаараа өгөөжтэй. За түүний сургалт болоод түүний дотоод ертөнц бас сонирхол татсан учраас ярилцлага хий гэсэн саналыг хөргүүлсэн байгаа. За миний хувьд Австрали улсын Сидней хотод суралцж явах явцдаа Туя коучинг, career coach програмд суралцсан. За энэ хугацаанд бол маш олон зүйлийг сурч мэдсэн. За түүнийхээс асуу түүний дотоод ертөнцийн маш олон зүйлүүдийг зөвхөн би ойлгоо сонсоод зогсохгүй та бүхэнд үзэгч сонсогчтой хүргэе гэж бодоод энэхүү ярилцлагыг урилгыг танд хөргүүлсэн байна. За баярлалаа Мөнх Уянга. Мөнх Уянга маань аюу хүрхэн миний хайртай шав нарын маань нэг нь 2024 он миний career coaching програмд суугаад одоо ингээд уйлаад явж байгаа. Энэ жилийн төгсгөл хүртэл бид нар ингээд коучинд ингээд хамтдаа явна. Мөнх Уянга маань одоо бол Сиднейд магистраар маркетингийн мэргэжлэр магистр хамгаалж байгаа. Өөрөө бол сэтгүүлч олон нийтч мэргэжилтэй Монголд 10 жил аюу мундаг мэргэжлэрээ сэтгүүлч мэргэжлэрээ олон нийтийн харилцагч ажилтан гэдэг мэргэжлэр аюу олон жил ажиллажсэн аюу мундаг. Одоо тэгээд Австралид утахгүй ингээд карьер аюу гоё эхлүүлээд мэргэжлэрээ ажиллах байх гэдгийг ингээд хамтдаа манифест хийгээд явж байгаа. Мөнх Уянга маань бас олон улсын гадаад оюутнуудын амбассадор гэж явж байгаа юм билээ. Тэгээд City of Melbourne бас шалгаруулалтанд ороод ингээд сонгогдоод сайхан олон улсын оюутнуудын амбассадор болсон юм билээ. Тэ баяр үргээ. Дээрээс нь сая Япон яваад ирсэн тийм үү? Японд нөгөө нэг олон улсын залуучуудын саммитад оролцоод ирсэн. Бас аюу гоё ингээд шагнал аваад ирсэн гэж би ойлгосон. Тэрнийхээ талаар чи тавчхан дурдахгүй сайхан яваад ирсэн тий? Тий, өнгөрсөн сард явсан. Миний хувьд бол анхны олон улсын одоо саммитад оролцсон. Ер нь маш их олон зүйлүүдийг ойлгож авсан. Тэгээд өөрийгөө бас өөр өнцгөр нээсэн. За оюутан байж байгаад ажлын байран дээр гараад дахиад оюутан болох юм одоо ийм сонин амьдралын нюанс дээр бид нар амар туршлагатай байгаа гэж бодоод байгаа байхгүй. Тэгээд яавал байх уу, яавал илүү зам төтлөх үү гэдэг ч юм уу те. Илүү амжилттай байж болох боломжууд юу байх уу гэдэг дээр их point их санаа авсан. Энэ тэр үйл ажиллагаанд ороод тэгээ багаараа Австралийн нэгдсэн үндэсний байгууллагын одоо Sustainable Development Goal доктортой хөгжлийн бодлогын одоо нийт зорилтуудыг өөрийнхөө одоо гал ирмэлцэл, бодол хүсэл, мэрэгжилтэйгээ уялдуулаад сэдвүүдийг сонгоод бид нар ингээд оролцсон. Тэгээ манай баг бол тэгш боловсролыг барьж авсан байна. That's so good. Шагнал хүрсэн гэж ойлгож байгаа тийм үү? Тэгснээрээ бид нар нөгөө боловсролын тэгш оролцоог дижитал платформ ашиглаад тэр зүйлийг арилгахын төлөө бид нар төсөл бичээд шилдэг инновац төсөл шагналыг зориулсан. Amazing. Wow, congratulations. So good. Тийм болохоор өнөөдөр чамтайгаа ярилцаад айгүй гоё байна. So yeah. Тэгэхээр энэ сүүлийн 4-5 жилийн хооронд career coach, за life coach, mentor гэдэг зүйлүүд маш их хэрчийг авч байна. Тэгээд та бас яаж одоо тий амьдралын замналын дундаас энэ зам руу орох болсон юм бэ? Тэрийг бас танилцуулаач. Бас наа чи айгүй сонирхолтой л доо. Яг уу миний хувьд бол
коуч, ментор гэдэг хүн бол ер нь бол нэлээд олон жилийн өмнөөс миний амьдралд бол ингээд байгаад байдаг байсан хүмүүс байгаа байхгүй юу. Би чинь Австралид 2016 онд анх яг чам шиг олон улсын оюутан болж ирж исэн. Гадаад харилцаагаар олон улсын харилцаагаар манай шиг сургуульд олон улсын харилцаагаар магистрс хамгаалахад анх удаа ирж ийлээ. За тэрнээс өмнө бол Австралийн засгийн газар нэлээд олон жил ажилласан. Яг тэнд ажиллаж байх явцдаа бол ер нь бол ментор гэдэг хүн бидний амьдралд байх ёстой юм байна. Коуч намайг зөвлүүлж ингээд чиглүүлж авах хүн тийм ээ. Одоо миний ер нь бол миний надад боломжтой байгаа шүү гэсэн тэр хаалгыг тий бодож амжаагүй байсан тэр хаалгыг нээж өгч идэг хүмүүс ер нь амьдрал маань айгүй хэрэгтэй байна гэд миний өөрийн маань хувьд бол би ментор коуч гэдэг хүнийг аль үшээ ингээд айгүйх тийм олж өөрийнхөө амьдралд ингээд айгүй ойрхон байлгадаг болоод ирчихсэн байсан байхгүй юу. За тэгээд оюутан болж ирснийхаа дараа манай шиг сургуульд ер нь айгүй тийм айгүй идэвхтэй оюутан байлаа л да. Олон улсын оюутнуудтай ялангуяа айгүйх ажилдаг mental health champions гэж байдаг. Тэрэнд нь champion болоод манай шиг сургуулийн кампус дээр айгүйх олон улсын оюутнуудад өдөрлөг энэ төр зохион байгуулж нөгөө нэг mindfulness гэдэг биш нөгөө нэг айгүй олон жил йог бясалгалаар хичээлж гисэн болохоор яг өөрийнхөө сурсан тиймэрхүү юмнуудыг бусад олон улсын оюутнуудтай хуваалцдаг. Тиймэрхүү үйл ажиллагаанд аягүй оролцдог байсан. Тэгээд яг тэрнээсээ ингээл ахуулаад ер нь бол айгүй нэг тийм коучинг хийдэг, менторинг хийдэг нэг тийм замналыг ингээд сонгочихсон байгаа байхгүй. Ингээд зүгээр ингээ яг тэр нь намайг бас ингээд сонгосон юм шиг бас санагдсан л да. Ер нь бол яг олон улсын оюутнуудтай гой танилцъя тий ингээд нийтж бай одоо волонтер ингээд хийжия гэдэг утгаар өөрийнхөө хүрээллийг дээшлүүлье гэдэг утгаар аягүй үйл ажиллагаанд оролцдог байсан бол тэр нь эргүүлээд миний одоо жишээлбэл хэлж байгаа зааж байгаа юм ч юм уу ялангуяа нөгөө mindfulness-ны талаар яагаад энэ аягүй чухал байсан бэ гэхээр чи угаасаа өөрөө мэдж байгаа бид нар чинь бүгдээрээ нөгөө нэг аягүй тийм өөр төсөөлөлтэй Австралид ирдэг штэ тий аягүй тийм өөдрөх төсөөлөлтэй амар тийм том өрөөдөж ирээд ер нь бол хүн болгон Австралид ирээд яг бодит байдлыг хараад ямар амаргүй юм бэ хэцүү юм бэ гэдгийг мэдэнгүүтээ бүгдээрээ ингээд нэг тийм газарддаг юм шиг санагддаг байхгүй нэг газарддаг нэг тийм процесс явагддаг юм шиг санагддаг тэр нь бол зөвхөн монголчуудад биш бүх гадаад оюутнуудад яг тийм явц явагдаад байгаа. За тэгэнгүүт чинь аягүй олон оюутнууд энэ дээрээ нөгөө нэг anxiety буюу стресс гэдэг юмыг маш их одоо бие махбодноо ингэж мэдэрдэг. Тэр нь эргүүлээд тэр нөгөө нэг ингээд сурах гэж байгаа академик яг тэр нөгөө нэг төвшөнд нэг нөөсгөрөөр ингээд нөлөөлөд эхэлдэг учраас манай шиг сургуулиас тэр нь аягүй анхаарч mental health champions гэдэг юмд аягүй тийм хөрөнгө оруулалт хийдэг байсан байхгүй юу. Тэрнийх нь нэг нь бий болоод ер нь бол 2017 оноос хойш ахуулаад хятад оюутнуудад тий яг ингээд өөртөө мань ажилтдаг байсан. Аягүй олон хятад оюутнууд Европ тэгээд Latin American гээд Аз оюутнууд аягүй олон гадаад оюутнуудтай ажиллаж эхэлсэн юм. За тэгэл ингээд ажилд явж байгаа л ер нь бол коучинг гэдэг юм бол яг тэрнээс ингээд эхэлж ирсэн байхгүй юу оюутнуудад одоо энд байгаа залуучуудад коучинг хийх маань. За тэгээд ингээд явж байгаад би өөрөө карьер ингээд эрс сольсон л Австралид ирснийгаа дараа би олон улсын харилцаагаар одоо дипломат хүрээлэлд ажиллаж байгаад олон улсын харилцаанд сураад ер нь бол нүүб энтер гэсэн тийм олон улсын байгууллагуудад ажиллана гэж бодож байсан бол гинэт ер нь бизнес рүү орё гэдэг тийм шийдвэрийг гаргах тийм шаардлага гараад тэгээд тэрүүгээрээ магистр хамгаалаад яг нөгөө нэг карьераа солиод ингээд шал өөр одоо салбар руу ингээд ажилд орох гэдэг чинь өөрийгөө цоо шинээр бий болгох гэдэг. За тэгээд ингээд өөртөө амар том зорилт тавьчаад тэрнийхээ ингээд зорилтондоо хүрчээд ингээд Deloitte-д ингээд ажилд орсны дараа айгүй олон гадаад оюутнууд, Монгол оюутнууд, бас гадаад оюутнууд надлуу ингээд айгүй олон холбогдчихсэн байхгүй LinkedIn-гээр тий. Та яаж ингээд Deloitte-д ажилд орсон бэ тий? Олон улсын оюутнуудыг авдаггүй гэж би ойлгосон. Тэр талаараа надад хуваалцааш, надад зааж өгөөч. Би бас Deloitte ормоор байна. Би бас Big Four ормоор байна гэсэн аягүй олон улсын хүн оюутнууд надлуу ирдэг байсан. Одоо ирээд ингээд ирэнгүүт чинь би ярьслага энтер бэлтгэгт нь ингээд бэлдэж өгдөг гэсэн байхгүй юу? Одоо нөгөө нэг яг тэрнээс ахуулаад карьер гэдэг юмд чинь те ямар их саад бартаа байгаад байгаа юм бэ гэдгийг би ингээд өөрөө олж харсан байхгүй. Би болохоор яг нөө зорилгоо тавьчаад зорилгодоо ингээд нөгөө нэг хичээж агаад ингээд manifestation хийгээд хүрчээд нь штэ. Тэгсэн боловч аягүй олон голын улсын оюутнууд зорилгоо барьсан байгаа ч гэсэндээ яг яаж хүрэхээ мэддэггүй юм бэ? Ярьслага яаж хүрэхээ мэддэггүй юм бэ? Тэгээ өөрийгөө яаж илэрхийлэхээ мэддэггүй юм байна гэдгийг ойлгонгуудаа за би чинь ер нь бол коуч хийх хэрэгтэй юм байна. Тийм
Тийм ер нь бол яг коуч хийх анхны алхам маань яг тэндээс гарч ирж ирсэн юм. Тэгээд 2019 онд цөөхөн хүнд коучинг хийж агаад ер нь бол Непал оюутнуудад аягүй коучинг хийдэг гэсэн байхгүй. Манай найз Дикэнд сурч ирсэн нэг найз маань Pratishta гэдэг найз охин маань тэр найз охиныгаа коуч хийгээ. Тэгээд тэр найз охин маань ажилд орсны дараа тэрний найз нь надлуу ирээ. Тэгээд эднэрийг би аягүй коучлж агаад ажилд оруулж байгаа. 2020 оноос ахуулаад яг монголчуудтайгаа ажиллаж эхэлсэн. Өөрийнхөө коучинг програмыг ер нь 2020 оноос нээсэн гэсэн. Хамгийн анхныхаа одоо интейк авч эсэлтээ авч ирсэн. Тэгэл одоо ингээд 4 жил болсон явж байна. Одоо 150-аас илүү гарсан шавнар байгаа гэж дуусан. Тэр одоо ер нь яг нөгөө нэг career coaching-ийн маань төгссөн шавнар маань яг одоо 50 гараад 60 төгөөд явж байна. За би manifestation програм заадаг. Manifestation програм маань бол яг миний одоо явуулж байгаа програмуудаас одоо career coaching болон manifestation гэдэг хоёр програм яг одоогоор явуулаад байгаа байхгүй юу. За manifestation програм маань бол ойролцоогоор тийм нэг 280 хүн одоо ингээд орчихсан явж байгаа юм уу? Одоо ингээд төгсөөд явж байна. Төгсөөд ер нь суралцаад явж байна гэсэн. Тэр нь бол ерөөсөө дэлхийн монголчууд байгаа. Айгүй олон хүмүүс Европоос оролцож байна. Америкаас аягүй оролцож байна. Япон энэ гэсэн одоо Азийн орнуудаас бас аягүй оролцож байна. Австралиас мэдээж аягүй оролцож байгаа. Бас Монголоос бас ингээд цөөхөн тооны ингээд хүмүүс ингээд оролцоод яваад байна. Тэгээд ингээд нийлүүлээд ингээд харах юм бол ер нь бол нэг 330-40 гарчихсан яваад байгаа байхгүй шавнар маань. Тэгээд чиний хэлж байгаа чинь зөвлөдөө яг маркетинг ингээд яваад идэм байна гэд би болохоор яг уу career coach-нд бол намайг сонгохоос илүү би шавнараа аяг сонгож авдаг байхгүй юу. Тэр нь бол коучээ сонгоно гэдэг миний хувьд бол айгүй өндөр бас айгүй тийм айгүй сайн бодож судалж бэж сонгомоор санагддаг байхгүй юу. За би одоо жишээлбэл би өөрийнхөө коучийг менторыг байнга сонгож байгаа штэ. Надад ингээд гарын маань хөөрхөн хідэн коуч нар менторуд байна. Би сайхан энэ нодлонгийн одоо 7-8 сараас хавлаад бизнесийн коучтай болсон. Герман гэнэ Канадад байдаг Gemma гэдэг мундаг эмэгтэй. За тэр хүнийг би сонгохдоо бас тийм ингээд онлайн ингээд entrepreneur ингээд коучинг хийдэг зөндөө олон коучуд байна. Тэр коучуд дотроос би энэ хүн хамгийн гол нь хэр их надад таалагдах хэрэгтэй шүү дээ. Тэр хувь хүн гэдэг утгаараа. Тэрнээс шаардаа эмч мэрэгжилтэй хэрнээ эрүүл хооллолтгүй. Хуульч мэрэгжилтэй хэрнээ худлаа ярьдаг. Тэ? Багш мэрэгжилтэй хэрнээ яг өөрөө тэр нөгөө нэг ямарваа нэг юм ингээд сониуч байдлаар сурдаг. Зүгээр номноос унснаа эргүүл зааж идэг. Тим хүмүүс зөндөө байгаа штэ. Байгаад идэг тий. Тийм болохоор миний хувьд бол хүний боловсрол хэдэн дипломтой байна. Энэ төр бол ерөөсөө сонирм биш. Хамгийн гол нь энэ хүн яриад байгаагаа you practice what you preach гэж ярьдаг тийм ээ. Яриад байгаагаа амьдрал дээр хэрэгжүүлж чадчих байгаа хүн байна уу үгүй юу гэдг нь хамгийн чухал. Яг гэдэг хүн 350 гаруй хүнийг одоо ингээд бэлтлээ. Тодорхой хэмжээний зүг чигийг олоход нь туслаад тийм ингээд тэгэхээр та яриандаа бас дурдсан дэлхийн монголчууд гэж. Одоо сүүлийн үед бас энэ бол бидний бас бахархал тийм. Дэлхийн монголчууд та ер нь хэр их оронч хүн бэ? Айгүй их оронч байлгүй яг хөө би чинь одоо яг одоогоор ингээд зүгээгүй байна. Надад ингээд хамт амьдарч исэн, хамт ажиллаж исэн нэг хятад найз охин маань зүйлт хийж өгчээсэн байхгүй өөрөө ингээд jewelry brandтэй. Тэгээд тэр нь болохоор Beijing гэд би ч нөө Beijing айгүй олон жил ажилласан. Beijing гэд Beijing гэдгийн одоо нэг хоёр ханц байдаг байхгүй. Тэрний Bei гэдэг нь одоо north буюу хойд зүг гэсэн утгатай үг. Тэгээд тэрийг ингээд хийцэн Б гэдэг ингээд биччихсэн нэг тийм жижигэн тийм бүгд айгүйх ингээд айгүй олон жил ингээд зүүсэн. Тэр нь бол ерөөсөө л би хичнээн дэвшиж хичнээн олон дэлхийн давцсан дээр гарч тий хичнээн одоо жишээлбэл олон газар аялж амжилт гэдэг чинь амар тийм юу штэ subjective шүү дээ тий одоо юг амжилтыг юугаар тодорхойлоод байгаа гэдэг чинь хүн болгонд өөр байх ч тий. Яг зүгээр хүний бусад хүмүүс ингээд яг ихэнх хүмүүс ингээд тий нөгөө нэг амжилт гэдгийг эд хөрөнгөөр тий ингээд очихсан байгаа албан тушаал энэ төрөөр ингээд тодорхойлоод байна л да. Өнгөн хэсгээр нь тий яг тийм тодорхойлолтын дагуу би хичнээн амжилттай байсан ч гэсэндээ би хаанаас гарах тий би хэн бэ
миний true north гэж яриад байгаа. Миний яг хойд зүг хаана вэ гэдгийг би байнга санджах хэрэгтэй гэж би ер нь бол боддог байхгүй. Тэр маань бол ерөөсөө л бидний маань одоо өвөг дээдсийн маань ялангуяа өвөг дээдс гэж тийм холч биш. Өвөө эмээ маань би ч өөрөө нүүдэлчин ахуйгаар өссөн тий өвөө эмээ маань хоёр талын маань өвөө эмээ маань хоёлаа айгу тийм нүүдэлчин хүмүүс байсан уламжлалч маягараа малчин хүмүүс гэсэн үг шүү дээ. Тийм болохоор багнасаа нөгөө нэг мал хариулж хонь хариулж одоо ингээд туяа гэдэг өнөөдөр ингээд харах юм бол энэ хүн хонь хариулаад үнээс саагаад тий ингээд сүүх өөрүүлээд ингээд сууж исэн гэх юм бол хүмүүс манай нөхөр ерөөсөн өмждөг байхгүй юу. Би ингэж өссөн гэхлээр яг уу яг одоо ингээд харагдаж байгаа хувилбар нь тэр хэлж байгаа хувилбартай ингээд санаад нь орохгүй шүү дээ. Тийм болохоор миний хувьд бол эх орон гэдэг бол it's everything. Ер нь Монголд ингээд очиход чинь салхин хавтал цаана айгу тийм өвөр үнэртэй гайхамшигтай шүү дээ. Монголын үнэртэй салхи гэж байдгийн шүү. Байлгүй яг уу Улаанбаатарт ингээд нэг сонгоцны бодлоос гараал ингээд ингүүч нь пин гээл нэг тийм цаана бүрч цаана шал өвөр үнэртэй байдаг байхгүй юу. Тэгэл манай Монголын одоо 2 жилийн өмнө ингээд сүлд ингээд Монгол буцахад тэр хэл одоо хязгааргүй тэр нөгөө нэг ингээд үргэлжилж байгаа тэр ногоон ингээд даваанууд, уулнууд гайхамшигтай шүү дээ. Тийм болохоор би бол хичнээн олон газараар аялсан, зөндөө олон газараар аялжлаа. Хичнээн нүд нээж юм үзсэн ч гэсэндээ тэ яг л тэр нөгөө нэг 5 хантай гэрт төрсөн, өссөн, тэ гомсрон гэдэг хүний, баяраа гэдэг хүний охин, дунд охин тэр бол ерөөсөө хизээж өөрчлөгдөхгүй. Гэхдээ хамгийн гол нь энийг бид нар мартчихдаг байхгүй. Мартчих боломжтой. Мартангуудаа би л нэг тийм хүн, би л нэг ийм хүн гэд яваад ах бас сонголт байгаад нь шүү дээ. Тэ ингээд ялангуяа аюул олон хүмүүс тэр байдлаасаа цугтдаг. Ялангуяа ядуу өссөн байх юм бол тэ одоо жишээлбэл манай гэр бүлийнхэн нэг тийм баян айл биш байлаа. Яг л дунджил орлоготой айл тэ 5 антай гэрт ингээд гэр оролцолт ингээд 10 дугаар анги төслөө ингээд өсчихсэн гэхэд тэр чинь нэг тийм одоо ингээд Австралитай ингээд харьцуулах юм бол нэг тийм гангараад байх орчин биш шүү дээ. Тэ ингээд хүн амьтанд хилээд авах тэ гэсэн хэдий боловч тэр намайг одоо яг тэр орчин маань тэр өссөн байдал маань өнөөдрийн туяа гэдэг хүнийг бий болгоцсон байгаа байхгүй. Ерөөсөө тэндээс л үүдэлтэй. Тийм болохоор it's everything. Монголтой харьцуулахад бол энэ нөгөө цалингийн цагийн систем нь нэг хүнийг ингээд бас өгсөн шиг авдаг ч гэдэг юм уу те сайн шахаж авдаг байна. Тэгэнгүүт Монгол хичээдэг байсан хүмүүс энд ирээд 2-3 дахин хичээгээд байгаа штэ гэж би бол тэгж хараад байгаа. Гэтэл яг ингээд өөрийнхөө мөрөөдлийн ажилдаа одоо орохын тулд дахиад бүр хичээх хэрэгтэй те. Тэгэхээр бас хүнээс нэг юм тийм ч амархан гарахгүй зориг бас гардаг байх гэж бодоод байгаа юм. Монголчуудын маань гаргаж байгаа хамгийн том алдаа number 1 ерөөсөө л Монгол сэтгэлгээрээ яг Монгол бодож байсан шигэ бодгоороо амьдралын хэв маягаараа тэрийг copy paste болгоод Австралид ингээ яг тэр байдлаар амьдрах гэдэг. Тэгж амьдарч ээж бид хардаа Австралийн хүмүүсийн түвшинд дүүцхүйц түвшинтэй байж очиж тийм амжилт гарах боломж юусоо absolutely nothing байхгүй болохгүй. Хэнийг сонгох вэ гэдгийг амар сайн харах хэрэгтэй байхгүй юу? За Монголд ингээд Монгол сэтгэлгээгээр эсвэл Монгол школоор ингээд өсчихсэн ингээд хүмүүс ингээд байх юм бол эсвэл зөвхөн Монгол байгууллагт ингээд ажиллаж байгаад Австралид ирээд удаагүй ч гэдэг юм уу. Тэмхүү хүмүүс байх юм бол гартаа ер нь бол сэтгэлгээ гэдэг миний энэ хэлээд байгаа. Одоо нэг арга барих, сэтгэлгээ, байгууллагын соёл, Австралийн соёл бид нар нэг оюун санаагаа одоо юмыг харах өнцгөө өөрчилж өөрийгөө өөрчлөх гэдэг нь шүү дээ. Тэр юм чинь хардаа нэг тийм хэмжих магадгүй ингээд нэг бариад авч чадахгүй ирнэ. Хамгийн чухал одоо хүч түлхүүр нь ингээд гадна цаана ингээд яваад идэг байхгүй юу. Тийм болохоор бас коучоо сонгохдоо энэ хүн ямар мэрэгжлийн хувьд те ямар замналтай, боловсролын хувьд ямар замналтай ер нь сүүлийн одоо нэг тийм богино хугацааг биш шүү дээ. Одоо нэг Австралид ирээд нэг 2-3 жилийн туршид юу сурсан гэдэг бол амар тийм сонирн биш байхгүй юу. Энд чинь айгүй богино хугацаа. Сүүлийн 10 жил энэ хүн юу хийсэн бэ бэ? Сүүлийн 15 жил энэ хүн юу хийсэн бэ вэ гэдгийг бид нар айгүй сайн харах хэрэгтэй юм шиг харагддаг юм. Тэ тэгжээж харчин хүн чинь нөгөө нэг хувьсан өөрчлөлт цаг хугацаа хэрэгтэй байгаа шүү дээ. Өөрөө хувьсан өөрчлөгдөж эсвэл өөрөө тодорхой хэмжээний нөгөө нэг заах гэдэг юм аа. Тэ одоо ингээд заах гэдэг юм аа. Яг өөртөө ингэж наалдуулж хараахан амжаагүй байж ингээд заана гэдэг чинь бас нэгэн бодлын бас айгүй амар.
Дэлхийд даяар ер нь ингээд технологи ингээд томоохон байгууллагууд маш их layoff хийлээ. Layoff гэдэг чинь амар тийм том цумтгал болоод байна. Тий ажил одоо ингээд ажилчдын цумтгал хийгээд байна шүү дээ. Чи хэдэн хүнийг цумтгсан гэж бодож байна? Гаралцсан. Одоо Amazon, Google, Microsoft, Tesla гэд энэ олон том байгууллагууд чинь бүгдээрээ цумтгал хийсэн байхгүй 2023 оноос ахуулаад 2024 онд л ингээд үргэлжлүүлээ. 2024 онд хамгийн сүүлийн статистик ингээд харж байгаа 2024 онд энэ томоохон технологийн байгууллагууд ойролцоогоор 60 мянган хүмүүсийг цумтгаж байгаа байхгүй. Яагаад ингэж их хэмжээний цумтгал явагдаад байна гэдгийг бид нар бас ойлгох хэрэгтэй. Технологийн хөгжил гэдэг чинь маш их эрчимтэйгээр оролцоод AI гэдэг чинь маш их хэмжээгээр хөгжөөд ингээд эренгүүд чинь хүний хийдэг байсан ажил бид нар хийдэг болоо бидний шаардлага байхгүй байгаа дээ шүү дээ. Тийм болохоор хартаа бид нар хүн гэдэг чадвараа тэ ямар ч технологи робот туяа гэдэг хүний өмнөөс туяа гэдэг хүн шиг ярьж чадахгүй л байгаа байхгүй юу. Тийм болохоор намайг хүмүүнлэг болгож идэг хүн болгож идэг тэр чадруудаа одоо soft skill гэж нэрлэдэг байгаа. Soft бол биш байхгүй юу. Хамгийн powerful skill гэдэг чинь одоо харилцааны соёл. Тэ гэсэн тиймэрхүү юм одоо нөгөө харилцааны соёл, influential нөлөө үзүүлэх чадвар, мэдрэмж. Тэ хүнийг ойлгох, empathy, sympathy гэл ингээл явж өгнө шүү дээ. Энэ чадваруудыг хөгжүүлэх тийм байдал дээр бид нар яаравчлан өөрсдөө хөгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй бол хөдөлмөрийн зах зээл бол үнэхээр хатуу байна. За нэгдүгээр нь болохоор хийж байгаа юмд айгүй тийм дурлаж чин сэтгэлээсээ ингэж амар тийм дуртай ингэж тийм passionate байж бид нар өөрсдөө ажил хийж байна гэхээсээ илүү амьдралын хэм маяг байна гэж өөрчлөд нь шүү дээ. Тэ би одоо коучинг хийж байгаа маань миний амьдралын хэм маяг байж би үргэлжлүүлэн одоо burnout хийхгүй ядрахгүйгээр ингээд үргэлжлүүлэн ингээд хийгээд ингээд явж чадаад байгааг нэгэн илрэл байгаа байхгүй. Яагаад вэ гэхээр тэрэндээ би амар дуртай passionate байгаад байна. Ялангуяа нөгөө коучинг хийж хийснээс хойш бид нар чинь ялангуяа би чинь яг ингээд амьдралын утга учир ингээд аяг боддог л тоо. Би яагаад хүн болж төрсөн юм бэ? Би яагаад туяа гэдэг хүн болж төрсөн юм? Тэ яагаад энэ аав ээж хоёрыг сонгоод ийм орчин өсөөд ийм хүмүүжлэр өсөөд би яагаад ийм хүн болсон болоо гэд айгүйх нөгөө аягүй тийм big question тийм том асуултуудыг би айгүйх боддог байхгүй юу. За энийг нөгөө бодох болсон шалтгаан нь магадгүй миний нөгөө йогийн философиг айгүй олон жил судалсантай бас холбоотой ах л та. Йог бясалгал чинь ер нь бол амьдралын ухааныг бид нар заадаг Будда багшийн маань сургаал дээр ингээд үндэслэн ингээд ийм амьдралын ухаан байгаа шүү дээ. За тийм болохоор хамгийн эхлээд би ингээд хийж байгаа юмнуудаа ингээд амар дуртай ингээд байгаад байна л та. Тэ ингээд хүсэж ээж болсон байна. Тэ ингээд хүсэж Big 4 гэдэг энэ байгууллагт ингээд өөрийгөө ингээд одоо challenge хийж амьдарч байна. Тэ ингээд ажил бол хаяад айгүй амаргүй штэ. Маш их стресстэй. Миний нөгөө PwC-гийн менежер ажил ялангуяа менежер гэдэг чинь хүн удирдна гэдэг чинь хамгийн хэцүү ажил юм байна гэдэг би 2024 онд л өсөж ингийн ясмахандаа л тултал ойлгосон байхгүй. Хүн удирдах буюу people management. Яагаад вэ гэхээр чи яаж хичээж хүмүүсийг удирдсан байлаа гэд тэ за хүн болгонд чиний удирдлагын одоо арга барил таалагдах. Тэгээд зарим хүмүүс чинь өөрийгөө чадвараасаа илүүгээр бодно. Тийм болохоор ер нь айгүй халаа асуудлууд гарч ирд юм байл л дээ хүн өдөртөн чинь. Тийм болохоор ер нь бол яг ажил дээр бол маш их энерги ингээд авч яадаг. За коучинг дээр бол үнэхээр ядрамч бол мэдж байгаа. Ямар их ажилдаг вүлээ, ямар их цаг гаргадаг вүлээ, ямар их хүн болгондоо тулж ажилдаг вүлээ. Яг чиний хэлсэн шиг нөгөө одоо өгөх өрөнд орсон юм шиг хичээр ер нь бол яг айгүй тийм хичээр зүтгэл гаргаж ингэж ажилдаг. Гэхдээ хамгийн гол нь эргэн буцаан олголт гэдэг юм амар том байгаа байхгүй юу? Бүх одоо энэ гурван том юмнаас ээж гэдэг бол мэдээж ойлгомжтой маш их аз жаргалыг иргэн авдаг учраас заримдаа ингээл би яагаад хүүхдтэй болсон юм бэ гэж өөрөөсөө асуух үе зөндөө байна. Өсөө зулгаах үе зөндөө байна. Гэсэн хэдий боловч тийм мах цусны тасархай болоод гарчсан энэ гоё цав цагаахан үрсэн ингээд харангууд чинь маш их хэмжээний аз жаргал мэдэгдэж байгаа жишээтэй. За PwC гэдэг байгууллага хичнээн надад маш их ачаалал өгчээсэн ч гэсэндээ хүн болгон ажиллаж байгаа хүн болгон маань миний ингээд нэг тэнцвэр эсвэл ингээд дээгүүр ингээд байгаад байна шүү дээ. Тийм болохоор энэ хүмүүс маань намайг өсгөж идэг. Баян ингээд өсөн дэвшиж идэг гэсэн. Таныг одоо ингээд ярихаар манай үзэгч сонсогчд бодож байгаа хэл да. Энэ хүн
ямар эхлэлээс те энэ хүний тэгц байсан юм бол гэдэг ч юм уу те. Тэрнээс өнөөдрийн туяагаа бүтээхэд яаж хөдөлмөрлсөн бол өөртөө хамгийн их ажил. Манай Монголын гайхамшигтай сургаал үг шүү дээ. Бие засаад гэрээ зас. Гэрээ зассныхаа дараа төрөө зас. Тэрнээс ч төрөө засаад гэрээ засаад бие зас гэж эсрэгээр нь хэлээг байгаа шүү дээ. Тийм болохоор бие засах хэрэгтэй. За өнөөдрийн туяаг бүтээхэд миний өнөөдрийн туяа бол ерөөсөө өчүүгэн жижигэн туяа ахгүй юу? Одоо жишээлбэл тийм үү? Ингээд үргэлжлүүлээд ингээд дэвшээд явна шүү дээ. Тэ? Зөндөө олон мундаг хүмүүс байна. Тэрнтэй ингээд мундаг хүмүүстэй ингээд харьцуулах юм бол би бол үнэхээр өөрийгөө бол болчлоо гэж хизээч боддоггүй байхгүй. Гэхдээ хамгийн гол нь би бол өөрийгөө л олцсон гэж боддгийг. Өөрийгөө олчихсон. Би хинбэ гэдгийг бол бүрэн ойлгочлоо. Би яах гэж төрсөн бэ гэдгийг бол бүрэн ойлгочлоо гэж боддог байхгүй. Ер нь бол яг өнөөдөр чи надаас асуух юм бол би яах гэж хорвоо төрсөн бэ гэдгийг бол ер нь ойлгочихсон. Ухамсарлчихсан. Гэхдээ би яг тэр нөгөө нэг одоо оргил зэгт хүрсэн үү гэх юм бол мэдээж ойлгомжтой хүрээгүй. За өнөөдрийн байгаа туяаг бүтээхийн тулд бол үнэхээр их хөдөлмөрлсөн. Англи хэл сурахаас ахуулаад бүх одоо нөгөө нэг одоо гараа маань нэг хэлж илээ л да. Би жирийн л Монгол айлын багнуур дүүрэг багнуур ч айгу жижигхэн шүү дээ. Би хотын хүн биш жирийн л Монгол айлын айгу олон хүмүүс намайг энэ угаасаа тэгэл англи хэлээр амар сайн ярьд юм байлээ. Монгол нөгөө нэг хувийн сургууль төрсэн байлгүй төгсөн байх энэ гэж боддгийм байна л та гэж айгу шамнар маань надад айгу хэлжсэн байхгүй. Тийм болохоор хувийн сургууль энэ гэсэн юмд төлбөрийн төлөх манай чадвар манай аавч хоёрд угаасаа ч байсангүй. Тийм болохоор багнуурын улсын сургуульд 5 дугаар ангиас ахуулаад англи сурч исэн. За англи хэлийг бол үнэхээр хичээл сурч исэн. Тэр үед чинь манайх ч нөгөө нэг гэр оролд амьдардаг кабел гэдэг юм ерөөсөй байсангүй. Манай нөгөө нэг арай жоохон боломжтой найз нар маань гэртээ кабелтай MTV энэ гэсэн сувг муугтай ингээд гэрт нь очил үзэл вау. Манайд болохоор тийм channel ерөөсөй байгааг болохоор нөгөө нэг тийм BBC-г сонсдог байсан байхгүй радио. Радио гэдэг юм чинь үнэгүй байсан юм хаашаа тий. Тийм болохоор BBC-г аяг сонсдог байлаа. За тэгэл өстө жинхэнэ англи хэлийг би сурчих юм бол амьдрал дээшлэх юм байна гэдгийг аягүй жоохноос ойлгочихсон байхгүй. Яагаад гэвэл би англиар ярьчих юм бол ингээд нөгөө нэг амар гоё дипломат анаа болчих юм байна гэд ингээд нэг тийм мөрөөдчихдэг байсан аахгүй юу. За тэр мөрөөдөл нь бол ингээд яг 20 нас гараад ирсний дараа бэллээ бол ингээд амар гоё ингээд олоод эргүүлээд ингээд харахад ваа би нэр гоё өнгөтөр үнэн гоё манифест хийжээ гэд ингээд эргүүлээд ингээд амар бодчихсон байхгүй юу. Тэгэхээр бүх юм бол үнэхээр тэгцгээс хэлж исэн. За тэгээд хүмүүс нөгөө нэг өөрийгөө бусад хүмүүст аюу харьцуулдаг штеп. За би бол ерөөсөө өөрийгөө харьцуулдаг байхгүй. Яагаад вэ гэхээр хүн болгоны гараа аюу өөр. Тийм болохоор хардаа хэрвээ би ямар нэгэн хүний гараа нь одоо би ингээд энэ тэгцгээс хэлж яхад тэр хүн ингээд 100 онооноос ингээд ихсэн байх юм бол гараа чинь шал өөр байгаа учраас би харьцуулаад шал утгагүй байгаа байхгүй юу. Тийм ээ. Тийм болохоор хүмүүс маань бас Тийм болохоор би шавнартай бас аягүй сайн хэлдэг байхгүй юу. Чи өөрийгөө хүнтэй харьцуулна гэдэг чинь ерөөсөө өөрийгөө алж байгаатай л адилхан. Үнэхээр тийм бол яагаад гэвэл чи нэг хүнтэй харьцууллаа, тэр хүнтэй адилхан боллоо. Дахиад харьцуулах үед аягүй олон хүмүүс гарч ирэл авах хэрэгтэй байхгүй юу. Тийм болохоор харьцуулаад ерөөсөө хязгааргүй байх болно. Сүүлийн үед одоо ёнг хийх манифест хийх тренд болсон юм шиг ажиглагдаад байгаа байхгүй юу. Яг хөө зүгээр сайн зүйлийг бас ингээд түгээн дэлгэрүүлж байгаа нэг хэлбэр баг. Нөгөө талаасаа хүмүүс нэгээ даван дуурайх бас хандлагууд бас байдаг штэ. Yes. Тэр ажиглагдаж байна. Таны бас морин хүрийн аялгуун дээр йог хийсэн тухай постыг бас харж байсан байхгүй. Тэгээд ялгаа байна вэ? Тэ ер нь хүн йог бясалгал хийснээрээ энэ өнөөдрийн энэ завгүй нийгмийн дундаас өөрийгөө олж авах гээд байна уу? Яг яах гээд байна уу? Тэр манифест хийх, йог хийхийн талаар бас та нэг юм зөвлөгөө өгвөл. За ер нь бол миний хувь хүнийг хүчрхэг болгодог ганц л юм байна л да. Тэр бол ерөөсөө л одоо намайг цэнгэлж идэг юм бол ерөөсөө л үнэхээр явж йог бясалгал байж таардаг байхгүй юу? Яг одоо энэ нийгэм хартаа social media the beauty standard гэж байна. Эмэгтэй хүн гоо үзэсгэлэнтэй байхыг ийм байна. Ийм хүнийг ийм эмэгтэй гоо үзэсгэлэнтэй хүн байна гэд бид нар л өдөр болгоо ингээд нөгөө нэг мэдээлэл ирж байна. Чи ийм л биш байх юм бол гоо үзэсгэлэнтэй биш. Тийм болохоор бид нар амар их одоо тийм
дайнд ингэж маш их юм ингэж сүрж явах гэдэг аахгүй сүрж. Ингэж сүрж явхад чинь өөрийгөө алдахгүй байх. Амар амархан байх. Хүн чанараа алдахгүй байх. Хин гэдгээ умартахгүй байхын тулд бид нэр өөрөө өөрлөгөө буцан очих хэрэгтэй байдаг шүү дээ. Come back to yourself. Өөрөө өөрлөгөө буцан очих. Бид нар утас харж ээж, social media харж ээж, дэлгүүрээс худалдаа хийж ээж, нүгрээ будж ээж, гадагшаа гарч ээж өөрийгөө олохгүй. Бид нар чив чимээгүй газар ганцаараа сууж ээж, нүдэ анжээж, өөрийнхөө амьсгалыг мэдчихэж, биеийнхаа мэдрэмжийг мэдчихэж бид нар өөртөө эргэн очино. Тийм болохоор хардаа ялангуяа бид нар шиг амбиц өндөртэй тийм монголчууд, тийм хүмүүс маань яг сэтгэл хийж сурч байж бид нар хардаа өөрөө өөртөө үнэнч өөрийнхөө хамгийн гол нь өөрийнхөө потенциалыг ухамсарлаж өөрийгөө эрүүл байдлаар авч явах гэдэг байгаа байхгүй юу? Ямар нэг юм тренд болох айгүй зүг байхгүй юу? Одоо жишээлбэл нөгөө нэг би ингээд career coach ингээд хийж явах үед career coach хийжсэн хүн айгүй зөв хүн байсан монголчууд дотроос. Одоо бараг байгаа хүн болов тий хийж эхлэхээр за сүүлийн үед ингээд гад ирээд нь штэ. Тэр болохоор яаж юм гэхэлэр мэдээж ойлгомжтой би бас нэг тодорхой хэмжээний урсгалыг бий болгоцсон байгаа байхгүй юу? Тэрийг бол би айгүй зөв юм хийлээ гэж бодож байгаа. Яагаад гэвэл зах зээл өрсөлдөөн байх хэрэгтэй. Өрсөлдөөн байж чанар байд. Тийм үү? Монополи тогтоож ирсэн болохгүй байхгүй юу? Монополи гэдэг чинь тийм ингээд монополи гэдэг нэг л хүн коуч хийдэг өөр хүн хийж болохгүй. Нэг тиймэрхүү орчин үүсчих юм бол чанар ингэж моддаг шүү дээ. Тийм болохоор хардаа олон ингэж юм гарч ирж тренд болно гэдэг чинь зүгээр яагаад вэ гэхээр хүмүүс ингэж сонсоод яваад штэ. Оо manifestation. Окей. За юу юм болоо? Аажмаар сонирхоод байна. За нэг хүний юм сонсчлоо. Didn't make sense ч гэдэг юм уу те. Тэгээд ингэж ухаж түгэж явж байгаад зөв юм уу сонсоод ч гэдэг юм уу. Яг жинхэнэ утгаар нь manifest ингэж хийгээд ингэж сурах юм бол маш олон хүмүүсийн амьдрал ингэж дээшлэх гэдэг. Хүмүүсийг ингэ хараад хаад ингэ бүгд өөр өөрийнхөө зорилготой энэ хороо дээр ирсэн байдаг. Тэ? Positivity гэдэг зүйл зарим хүмүүс итгэдэг гэж ярьдаг, зарим хүмүүс бол энд яг юм зураг бол байдгаа гэж боддог шүү дээ. Тэгэхээр таны хувьд бол яа харахгүй ингээд энэ олон шавнарыг төлөх за эсвэл одоо тий хүмүүсийг ингээд зөв зөнд нь ороход нь туслах гэсэн нэг юм зурагтай яваад байгаа хүн юм шиг санагдтыг. Тэгээ та өөрөө баярлалаа. Ямар гоё юм бэ? Би одоо жишээлбэл нөгөө нэг корпорат ингээд орчинд ингээд ажиллаад ирснийхаа дараа ер нь дипломатын хүрээлэлд ингээд ажиллаж байхдаа би ажилласаа амар их satisfaction авдаг байсан байхгүй юу? Тэгээ ингээд нөгөө нэг Австралийн элчин сайдын яамд ажилладаг байхдаа миний ажил надад аюул утга учиртай ажил байсан. Яагаад аюул утга учиртай ажил байсан бэ гэхлээр яг би ч нөгөө нэг Австралийн засгийн газар хамгийн анхны цаашлын албанд нь хамгийн анхны монгол хүн болж ажилд орж исэн байхгүй юу? За тэгээд ингээд ажилд орж байхад манай монголчуудад нөгөө нэг виз гарах одоо айгүй муу байсан тэр үед. Яагаад вэ гэхээр манай Монголын одоо орчин нөхцөлийг, зах зээлийг нөгөө шийдвэр гаргаж байгаа цаашлын албаныхан одоо дипломат хөгжнүүд маань ерөөсөй ойлгодгүй байсан байхгүй юу? Ерөөсөй ойлгодгүй байсан. Тийм болохоор тэр үед намайг одоо цаашлын яамд ажиллаж байх үед Австрали руу виз гарах байдал маш өндөр байсан байхгүй юу? Тэгээд дээрэс нь маш зөв шийдвэрүүд гаргаж ирсэн. Яагаад вэ гэхээр буруу шийдвэр гаргангууд чинь нөгөө нэг одоо compliance гэж байдаг. Нөгөө нэг тийм визний асуудлууд ордог хүмүүс байдаг шүү дээ, тийм хүмүүсийн тоон одоо намайг Австралийн элчин аймд орохоос өмнө compliance rate буюу визний асуудалд орсон хүмүүсийн тоон амар дээшээгээ виз гарах байдал нь айгүй доошоо байсан байхгүй. Тийм болохоор буруу виз гаргаад идэг байсан, буруу шийдвэр гаргаад ирсэн харагдаад байна шүү дээ. Яг намайг 6 жил Австралийн элчин сайдын яамд ажиллаж байхад энэ хоёр чинь ингээд эсрэгээр болчихсон байхгүй юу. Визний асуудал ордог хүмүүс нь цөөрөөд яг визнийхаа дагуу сураад Монгол руугаа буцдаг хүмүүс нь илүү олон ингээд болоод ирсэн. Тэр болохоор ерөөсөй зөв шийдвэр гаргаж байгаагийн нэгэн илрэл. Тийм болохоор яг тэр үед бол би бол яг Австрали Монгол хоёрын хоорондох гүүрийг ингэж улам илүү том өргөжүүлж байна. Миний хийж байгаа ажил маш хэрэгтэй ажил. Хоёр улсынхаа байдалд аюу хэрэгтэй одоо people to people relationship, business relationship гэсэн одоо олон улсын харилцааны хувьд ч гэсэндээ аюу хэрэгтэй ажил хийж байна гэдэг утгаараа би аюу satisfaction авдаг байсан байхгүй ажил дээрээсээ. За Австрали ирээд corporate орчинд ингээд орсныхоо дараа бол яг тэрнтэй дүүцгүй satisfaction авахгүй байгаа. Яагаад вэ гэхээр яг PwC-д хийж байгаа ажил маань би маш их хэмээх сурч байгаа боловч яг нөгөө нэг what's the end goal гэдэг үзэх юм бол би баян хүмүүсийг л баян болгоод байгаа байхгүй юу.
Partnership model дээр явдаг шүү дээ. Ажиллаж байгаад Монгол руугаа буцсан хүмүүс энэ асуулт энэ хариулт хэлдэг юм байлээ. Би бас Exactly. Тий, ер нь бол баян хүмүүсийг ингээ баян болгоод идэг. Тийм болохоор би яг нөгөө нэг бас коучинг хийж ихсний маань бас нэгэн шалтгаан бол ерөөсөө л нэг тийм утга учир, амьдралын утга учир чиний асуусан асуултанд хариулт олох гэдэг шүү дээ. Амьдралын утга учир хайж бас ингэж коучинг хийжсэн байхгүй юу? Эхэлжсэн байхгүй юу? Яагаад вэ гэхээр there's gotta be something more. Тэ би зүгээр ингээл corporate орчинд амьдрал тэ ингээд нэг тийм цалин аваад тэ ингээл суугаад байх одоо хувьцаатай хүн биш гэдгийг би бас өөрөө мэдэж байсан учраас би одоо ингээд коучн йог ингэж багшсаа йогийн багшсахаас бас ингэж эхэлж илаа. Ингээд зааж эхэлжсэн. Яагаад гэвэл энэ чинь болохоор айгүй тийм giving бусдад өгдөг. Бид нар чинь хартаа хүн чинь яг үннийг хэлэхэд бусдад өгч байж тэндээсээ маш их хэмжээний агуу их хэмжээний энерги болон сэтгэл хангамжийг эргүүлэн авч идэг байхгүй юу. So that's the meaning. Тийм болохоор коучинг хийн гэдэг бол миний амьдралын утга учир юм байна гэдгийг бол би юусэн ингэж ойлгочихсон байгаа учраас ирэх 5 жил, 10 жил, 20 жил болвол яг энэ тал руугаа илүү ингэж жилээс жил илүү ингэж гүнзгийрүүлээд ороод явах болно. Yeah, that's for sure. Сүүлийн асуултуудаа асууя гэж бодож байна. Тэгэхээр Монголын ондоошил гэж бас юу юм бэ гэдгийг танаас асуумаар байна. Вау, Монгол ондоошил бид нар чинь айгүй тийм ялангуяа би Бээжинд амьдардаг байхдаа, Хятад амьдардаг байхдаа монгол хүмүүсийн бие биелдэр, эрүүл чирэг байдал ямар мундаг, ямар гайхамшигтай юм бэ? Нэг тийм ястай. Тэгээ нэг тийм фреймтэй нэг тийм монгол залуучууд гудамжинд ингээд алхаж байгаа нь хүртэл энэ дэлхийг би эзэгэндэг шүү гэсэн шиг нэг тийм амар тийм ингээд байр суурьтай ингэж гоё ингэж алхдаг. Тийм болохоор бид нар монгол ондоошил гэх юм бол ер нь бол бид нар айгүй тийм гоё энергитэй бас нөгөө нэг одоо цагтаа байна гэдэг бидний тэр урдлаг бидний яс махан ингээд байгаа юм шиг айгүй санагддаг байхгүй юу? Энэ одоо цагтаа байна гэдэг урдлагыг ойлгоочгүй мэдээчгүй хүмүүс ялангуяа барууныхан чинь юусаа ойлгохгүй шүү дээ. Энэ бол ерөөсөө эргэн явж бидний уламжлалт нүүдэл чинь ахгүй. Одоо минимализм гэж яриад байгаа. Минимализмыг хардаа үүсгэн бий байгуулсан хүмүүс чинь монголчууд байгаа ахгүй юу? Яагаад вэ гэхээр тэр 5 хантай гэрийг 4 удаа ачаад 1 жил 4 удаа нүүн. Тийм учраас тэр гэр дотор хэрэггүй юм байдгүй л байсан байгаа байхгүй. Одоо ингэж эргүүлээ бодлоо. Дээрээс нь бид нар нүүхтэй уураа цэвэрхэн болгоод хүн амьдарч байгаагүй юм шиг нүгдэг штэ. Тийм болохоор биднэрт хог эдэр гэсэн юм ерөөсөө байдгүй бидний бага насны үед гялгарууд эдэр гэсэн юм байдгүй даавуугаар ингээд бүх юмаа ингээд таргаа юугаа бүгдээр ингээд даавуугаар ингээд шүүдэг даавуугаа угаагаад хатаачдаг. Манай эмээ ингээд нөгөө нэг хот явлаа гэдэг ингээд баадан гэж байдаг. Нэг юм тийм даав дотор хідэн хувцснуудаа хийгээд ингээд үүрээ заа хот явлаа. Үүрээ чирээд явах юм ерөөсөө байхгүй тийм болохоор бид нар амар тийм жинхэнэ минималистик тэр гоё амьдралын хэв маягийг Монголоос гаралтай байгаа байхгүй юу. Тийм болохоор бид нар хардаа өөрсдөө бахархаж өөрсдийгөө энэ барууны хүмүүстэй харьцуулалгүй. Энэ барууны одоо нөгөө нэг зах зээлд орчихсон хэд нөгөө нэг ийм материалистик болчихсон ийм одоо орчинд өсчихсөн хүмүүстэй харьцуулалгүй өөрийнхөө гайхамшигтай тэр одоо унган чадвар, унган үндэс суурь гэдэг тэр гоё юмыг тэрүүгээрээ гангарч толгой дээгүүр явах хэрэгтэй байхгүй гадаадд байгаа монголчууд маань. Ярьцлагын төгсгөл бас эргүүлээд чамаас асууя л да мөн хуйгаа. Хэрвээ чи 2024 онд миний карьер коучинг програмд суугаагүй байсан бол 2024 оны мөнх уянга урдны жилийн мөнх уянгтай ингээд харьцуулах юм бол ямар өөрчлөлт байна? Хэрвээ чи зүгээр л би энэ жил одоо тоя коучтэй одоо ийм аялалд гараагүй байсан бол энэ жил маань ямар байх байсан болоо гэд ингээд бодох юм бол чиний хувьд ямар санагдаж байна? Магадгүй яг миний шавийн хэлж байгаа үг нь арай илүү одоо даацтай сонсогдож бас магадгүй л дээ. Бид нар яагаад ийм зүйлд суух хэрэгтэй вэ гэдгийг би маш богинохноор тайлбарлая гэж бодож байна. Энэ асуултанд хариулангаа. Яагаад бид өөрсдөө үнхээр мартчихсан юм бэ? Би нэг 10 жил ялсан гэж боддог ч гэсэн
тийм зүйлүүдийг хийж чадна. Ийм зүйлүүдийг би мэднэ гэд ингээ орхицсан. Гэтэл яг хөндлөнгөөс нэг хүн орж ирээд илүү одоо нөгөө ач холбогдолтойгоор өөрийг чинь нээсэн цагт та өөрөө яг хаана байх боломжтой байна? Таны одоо нөгөө хурц болох оргил юм уу? Хурц болох потенциал одоо яг бодит хэмжээс нь гарч ирнэ гэж би хэлмээр байна. Түүнээс биш яг өөрөө яваад байвал чаднаа. Үнэхээр та бас хүмүүсээ сонгож авна гэдэг шиг те. Би бас боддог гэсэн. За энд ирээд яаж хийж яагаад хүрнэ? Яаж хийж байгаа чадандаа гэх те. Гэхдээ би бол магадгүй өөрийн хүрнэ гэсэн бодлынхоо энэ замаар явсан бол нэг 2-3 жил ч юм уу те зарцуулах байсан байх магадгүй. Энэ замыг байна л да. Тэгэхээр би яг одоо бол ийм одоо ирч хүчтэй одоо бусдад бас ирч хүч өгөх те. Хүү чи ингэж чинд ийм потенциал ах чи ингэж гэсэн бас нэг юм жижигхэн багшийн жижиг юу хүмүүсийг урамшуулах чиглэлээ. Тэгэхээр энэ болгоныг бас энэ програмд хамрагдсныхаа үр дүнд ойлгож авсан юм аа. Тэгээд бас нэг чухал зүйл гэх юм бол хүн болгонд бас адилхан яг боддог баг. Үр дүнг шууд хүлээдэг. За би одоо яг яах юм уу? Багшаа би маргааш ажилд орох юм уу? Гэвч үр дүнгээс илүү энэ маш сайн боловсруулсан бүтцтэй энэ програм нь өөрөө тийм байлээ. Тэгэхээр явцын дунд нь одоо нөгөө үр дүнд биш үйл явцад төвлөргөд үйл явц нь өөрийг чинь өөрчлөх юм байлээ гэдгийг төсөлд нь хэлье. Баярлалаа. Баярлалаа мөн хоёраа бас одоо шавнарын маань одоо нөгөө нэг ингээд замнал ингээд бусдад айгүй их одоо ухаарал болон бас айгүй тийм гоё мотивацийг ингээд өгөөд байгаа байхгүй юу тий тийм болохоор бас миний хувьд хүмүүс айгүй асуудаг байхгүй. За одоо би энэ програмс одоо яг юу сурах вэ? За чи угаасаа яг ингээд тий ингээд замналыг ингээд туулаад дээрэс нь ингээд одоо ингээд явж байгаа хүний хувьд би тэрийг нэг өгүүлбэрт хийж чадахгүй. Яагаад вэ гэхээр маш хэд өргөн хэмжээгээр бид нэр маш хэд өргөн хэмжээгээр үздэг учраас тэрийг би бол за чи ингэн гэж хэлж ерөөсөө тийм богино хэмжээний хэлэх ерөөсөө боломж угаасаа байхгүй юу. Тийм болохоор чи магадгүй юм байлээ тий. Exactly бас хүний хүчээс өөрөөсөө шалтгаалж юмэрэл байгаа тий. Exactly. Тэр яг нэг цэгтээ одоо багш хоёр гэх юм уу тий уулзж иж тэр процесс дотроосоо өөрийгөө илүү нээж явснараа би бас ер нь бол ихэндээ тийм байсан. Одоо нуулгүй ярьж шээ. Эхний 2-7 хоног ингээ тий. За бусдаас нөгөө шүүх маягтай тий. Одоо нөгөө тэгэл яг ингээд энэ дээр бол очихгүй байсан л байна л да тий. Шүүх гээл ингээд тойрол. Тэгээ яг ингээд явцын дунд яг үр дүн биш үйл явцад фокуслаад ирэнгүүт яалтчгүй ингээд өөрчлөгдөөд тэгээд бүр хамгийн сүүлийн нөгөө мок ярилцлага хийгээд ингээд дуустдаг. Яг тэр дараа би бүр ингээд энэ юм байсан юм байна да. Тэгээд энийг л хайж энд ирсэн юм шүү. Энэ болохоор ер нь бол яг нөгөө нэг эн чинь миний хувьд ингээд амар тийм том үүрэг хариуцлагатай аяллыг удирдах байгаа гэж би боддог байхгүй юу. Аялал штэ та нар маань бүгдээрээ ингээд надтай хамт нэг жилийн аялал гардаг. Тэ нэг жилийн аялал гарна. Бас ингээд би ингээд одоо жишээл ялангуяа карьер коучинг програмыг жил болгож ингээд өөрчилсөний шалтгаан бол угаасаа маш их хэмжээний цаг хугацаа шаарддаг. Өөрсдөө шинжилэлт хийхэд 6-7 хоног айгүй урт програм юм шиг сонсогдсон ирнэ. Тэ 6-7 хоног айгүй хурдан өнгөрчдөг. Тэрний дотор маш их юм амжуулах шаардлага би тавьдаг. Цаг хугацаа бас ингээд хэмжүүр нь ингээд орчдөг учраас цаг хугацаа өгөх хэрэгтэй юм байна. Дээрэс нь хүн болгон өөр хурдтай яваад байгаа шүү дээ. Тийм болохоор би хүн болгоны тэр хурдтай нь би өөрөө та нартай очих хэрэгтэй байхгүй юу? Хүн болгоны хурдан дээр тааруулж очих хэрэгтэй. Дээрэс нь би ингээд тэ үгүй энийг л ингэдэг гэдэг ингэж нэг тийм уян хатан биш байж ерөөсө болохгүй. Чи надаас нэг яагаад нэг
юм ойлгоогүй байснаа асуугаагүй айгу удачаад надаас ингээд би ингээд бүр амар гайхаа чи тэгээ яагаад надаас асуугаагүй гэсэн чи болохоор нөө асуухлаар амар тийм санаа зовсон ч гэдэг юм уу айсан ч гэдэг юм уу тэгээ тиймэрхүү байдлаар асуухгүй ингээд удаа яваад ч гэсэн байдаг би болохоор яаж юм энэ хүн асуухгүй болохоор болчихно гэд ингээд бодоод байдаг тийм болохоор нэг тийм сэтгэлгээний ялгаа бас ингээд харагдаад байгаа зү тий тэгэнгүүт чи надаас ингээд асуух юм бол одоо коуч маань намайг яаж хүлээж авах вэ гэдгээс амар айсан юм шүү би болохоор ерөөсөө зүгээр штэ би чам тайлбарлаад өгье let's do it you know I mean тийм болохоор ер нь бол би бол угаасаа өөр амар тийм forgiving байхгүй юу айгу тийм зөөлөн утаа юм шиг хэрнээ бас айгу тийм зөөлөн маягаар ингэж удирдах явдаг яагаад вэ гэхээр life is hard already man you know амьдрал угаасаа айгу хэцүү тийм байхад дээрэс нь би амар нэг хатуурхаад байх шаардлага өрөөсөө байхгүй you know so yes Мэдээс баг ойлгоч штэ яана нэрээ Үгүй нэрээс амьдрал чинь амар хатуу штэ ялангуяа Австрал ингээл дайм байлдаанд явж байгаа юм шиг ингээд амар хэцүү ингээд замыг тулаа явж байгаа хүмүүс дотор чинь тий би тэгэл орж ирснэ за одоо энийг ингэ тэр чинь амар утга учиргүй байхгүй тийм болохоор хартаа нөгөө нэг хэнийг сонгож хэний үгийг сонсох вэ гэдэг чинь аягүй чухал байгаа байхгүй юу you know what I mean тэгтээ хамгийн гол нь яг хүмүүс сонсоод за намайг сонс гэсэн үг бол ерөөсөө биш зүгээр яах вэ хайр инрэлтэй л байл та бүгдээрээ нэгэндээ тэ хайр инрэлтэй you know it's important ямар ч харилцаа байсан гэсэн бид нар хайр инрэлтэй л хайр инрэлийг ингээд уртаа барих юм бол бүх юм болчихлоо байхгүй яа wow одоо ойролцоогоор хэдэн цаг болж байна 4-5 цаг болж байна. Нөө golden light гэж байдаг штэ. Аа. Яг нөө зураг авдаг хүмүүс golden light гэдэг. Яг тэр нь чиний нүүрэн дээр ингээд яг ингээд тусаад байна. Амар гоё харагдаж байна. It's amazing. Энэ бас ингээд Сиднейн iconic view те маш гоё газар нөө нар жарахыг хардаг гоё газар болохоор одоо яг би ингээд яг хүмүүс яг намайг зурагт үзэж байгаа юм шиг харж байна. Энд маш болов. Энийг одоо чи ингээд камера ингээд эргүүлдэ. Тэгэнгүүт чинь ямар дүрс харагдаж байна? Can I see it slowly? Амар олон хүмүүс ингээд чамайг хараа сууж байгаа юм шиг байна. Тийм үү? Тэр дээшээгээ голын эргэлөө хараа сууж байгаа гэсэн үг шүү дээ. Бие харсан. Ингэсэн дээ. Give us a Sydney tour. Oh, that's not. Oh, I хүмүүс найдэрсэн. Wow, чи бүр амар тайдан дээр сууж байгаа юм биш үү? My goodness. Ингээд хараад бүр ингээд сая бас юм хөрөн болсон. Тэгээд юм. Oh, okay. Wow. Гоё газар ямар гоё хичээж гоё газар очиж суу. Сэтгэл байна. Сэтгэл байхад бүх юм болдог гэхчээр үнэхээр гайхамшигтай сэтгэл байна. Баярлалаа. Би бас далайн эргээс ирж гин гэж бас жоохон хүлээлгсэн. Наранд түлэгдэжээгүй байгаа гэдэг. За баярлалаа танд бас. Энэ бол маш хүмүүс яг одоо нөгөө ах хүнд нэг өгч эрдэм гэдэг шиг те. Хэрвээ яг өөрийнхөө талаар санаа зовж өөрийнхөө ирээдүйд хөрөнгө оруулъя гэж өөрийнхөө одоо сайн хувилбарыг бүтээ гэж бодож байгаа хэн бүхнийг сонсоосоо гэж хүсэж байна. Тэгээд танд цаг гаргаж ярилцсанд маш их баярлалаа. Ажлаас нь үргэлж өдөө дэшээ байх болтугай. Яг энэ өгснийхөө сайнаар бас өөрөө бас сайн зүйлийг хүртэж явах юм. Одоо ерөөл өргөё гэх юм уу? Oh my god. Да ястай баярлалаа. Гэдэг шиг ингээд нөгөө зарим монгол үг орж ирэхгүй. Тэгснэ англи хэлээ бүс төгсөрөөгүй нөгөө юу чгүй болох гэдэг цаг бас байдаг. Тэр чинь яхаа нэг тийм голлоо ингээд явж байгаа. Яг л зөв замлаараа явж байгаа нэгэн илрэлтэй. Тэгэл англи хэл чинь давмгаалаад ингээд ороод ирнэ. Тэгээд монгол хэл угаасаа алдагддаг юм билээ. Унан гайхамшигтай монгол хэл. Угаасаа англи хэл дээр хайгаад ч илэрхийлэх боломжгүй үгнүүд монгол хэлд маань зөндөө байдаг байхгүй англиар өөр хэлээр илэрхийлэх боломжгүй гайхамшигтай үгнүүд монгол хэлд маань угаасаа зөндөө байдаг. So don't worry. Yes. За recording дуусгая. Let me see how do I do that. Let me get out of it. За баяртай.